ona tanda yerdigma. Imnigchin ödögchin no 20 ödürt bütte üzül bişe. Hüzyanag avtega adli imnigchin bolii da. Bi önödör odnog oltoj üzüyo. Өнөөдөр чинь миний 15 насны анхны өдөр. Миний хайртай харцгаа морьч нэг насыг өнгөрүүлээ 126 дугаар өдөртөө явж байгаа. Харцгаа минь өмөөлөх нас хүрээгүй. Гөхтөмгийн өрлөө болгон өмөөлийн нарч бултхал хийдэг юм аа. Мутнай мутн тааны нас сайн хөлдөх. Тэгэхгүй би насандаа мартахгүй. Найзлахнаа найз шигээ адил өнийгөө үнсэтгэлээрээ дөмжөөд явна. Төмцхөн би өнөө үзэн өнөө би өнд дийлэхдгүйгээ заавал мөдөлөхтэй. Имлгээ яаж сургаадаг юм? Хамгийн түрүү морныгоо сэрлөөснийг хөл сурахгүй мө. Имнэгтэй анх тасалцахдаа юуны урд нүднийхөө нөмөнд байх хэрэгтэй. Өөрийн өндрөө мөдөлнө. Зөөлөн мэлгүүж маажж байвал баян тал өрнө. Өдөржин ярьж зоогдож байвал чамтай засал болно. Нөрөн дөрн хүнд ачаа суугаа. Юрн төвчээр шаардах явцдаа. Бартаны орой дээр гараад яаж ийн? Мороо ууц гэж байна. Үстэн цагаа уу? Аа. Ма, уухгүй. Халуун бай. Хүсэл. Талаа. Төрсөн өдрийн хүсэл. Төрсөн өдрийн хүсэл. Хүнд хөлөхгүй нууц. Хүнд хөл бол биелэгдэхээ ойлвол яа. Аа. Арахт яа вэ? Арахт. Өтөн болоод ямар хэсэл тээ. Бисаа мочч бана. Хат ягла. Энэ газар аав намайг анхудаа морин нуруунд өргөж гаргасан. Төрөөс. Ояны хөрөнд толгойн садлаа даашлахад би жаахан айж байсан. Гэхдээ түүний бай дээр хүнэр маш сайхан санагдаж байлаа. Хам баснагаа хайсан өдрлөө. Өдөр тэмдэг чинь янзын өнөртэй. Өдөр сайхны дүүлэг бүргэдийн дахих морны. Усан шамдаг жахсач иймэрхүү өнөрт мэдрэмжтэй байдаг байхаа. Харцгаан морьмын намаа өндөрсөн байхаа. Соромсон ч хөтлөлгүйгээр намжуух. Төрний нүдэнд би хүн байдаг юм бол та.
надад түр бүр байдаг морноос илүү түрхэн гүйдэлтэй санагдана. Turn that. Turn that.